Аглах бүтээлийн сүм хийдэд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьж байгуулсан эко ариун цэврийн байгууламж ашиглалтанд орлоо. Өнгөрсөн нэм харгаас ажиллагчдад үйлчилж эхэлсэн уг эко байгууламжийн үйл ажиллагаатай албаны зарим хүмүүс танилцсан байна. Байгаль орчин ногоон хөгжил ажил жуулчлалын яамны бодлогоор ажил жуулчлалыг хөгжүүлэх тэр дундаа ажил жуулчлалын дэд бүтцийг хөгжүүлэх чиглэлээр цөөнгүй ажлыг хийж гүйцэтгэсэн. Өнгөрсөн 6-р сард засгийн газраар батлагдсан ажил жуулчлалын үндэсний хөтөлбөрт ажил жуулчлалын бүсүүдэд 2025 он хүртэл ажилчдын 5 тухыг хангаж цогцлбрууд барьж байгуулах асуудлыг тусгажээ. Эхний ээлжинд ажил жуулчлалын 26 цагт тус тусынх нь онцлогт тохирсон технологиор эко ариун цэврийн байгууламж бусад үйлчилгээний цогцлбрыг барьж байгуулах шийдвэр гарч бодит үр дүнгээ өгч байна. Үүний нэгэн жишээ бол аглах бүтээлийн хийдэд барьж байгуулсан ариун цэврийн байгууламж юм. Улсын төсвийн 79 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулсан энэ ариун цэврийн байгууламж үйлчилгээний ил хэсгээс гадна халаалтын систем, шугам хоолой, бохрийг тосж авах сав болон бохрийг сармжуулах лагийн талбай зэрэгс бүрдэж байна. Монгол улсыг бол бүдийн шашны төв гэж баг үздэг. Цаашдаа ч ингэж үздэн, тийм учраас өнөөдөр бүдийн шашны одоо зам мөрөөр аялах уу гэж 1 км-ийн маялын замыг бий болгож урлан бүтээсэн энэ одоо ажил бол их сайхан ажил болсон. Тэгээ энэ ажлыг бид нар дэмжих зорилгоор жуулчдыг хүлээж авах цаа гадаадын дотоодын ирж байгаа хүн болгон маань бол нэг л одоо шаардлагыг тавьдаг. За зам сайхан байгаасаа ирээд одоо аялаад явхад нэг нойлтой байгаасаа гэж ингэж хүсдэг. Тийм учраас манай байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамнаас энэ жил бас нойлын хувьсгал хийе гэж бид уриасан. За ингээд энэ одоо ажлынхаа хүрээнд аглагийн хэд төр бид нар одоо 10 хүний судалтаа нойлыг барьж ашиглалтанд оруулсан. Энэхүү ариун цэврийн байгууламж бохор задалж хоргүй болгох бодисоор сар мөчлөх учраас байгаль орчинд ямар нэгэн хор нөлөөгүй байна. Аглах бүтээлийн хийд байрлах аманд 70 орчим булаг урсдаг байсан ч уур амьсгалын өөрчлөлт хийгээд бусад шалтгааны улмаас өдгөө хор болтлоо зурчээ. Бохрийн хөрсөнд шууд шингээж байгаль орчныг бохирдуулахгүй технологиор барьсан учраас тус байгууламж байгаль орчинд ээлтэн дээр ямар нэгэн сөрөг нөлөөгүй хэмээн мэрэгчлийн хүмүүс тайлбарлаж байна гэж Цогтбаатар ярьлаа. Мөн газрын хөрсөн доогуур татсан суг нь халаалттай учраас өвлийн цагтаж хэвийн гурмаар ажиллах юм байна. Нийтдээ бол энэ ууланд бол одоо 70 гаруй булаг дээр үед орсож исэн байна. Тэрнээс одоо бол 20-од булаг орсож байгаа. Тэгэхээр энд бол ямар шийдлэр хийсэн бэ гэхээр зөвхөн хөрсөнд одоо шингэхгүйгээр тосч авахар ийм технологиг одоо зориуд сонгож бид нэр хийсэн. Дараагийн нөгөө ийм боловсон ойлуудыг хааны хэр төлөвлөж байгаа. Тэгэхээр байгаль орчин ногоон хөгжил ажил журамчлалын яам энэ жуулчдын зорин очих гэж байгаа маш олон газрууд байгаа. Тэн дээр бол эхний ээлжинд одоо нэлээ хэд хэдэн газруудыг төлөвлөж байгаа. Тухайлбал одоо элсэн тасархай байна. Энд маш олон зорчигчд, жуулчд, аялагчд дамжин өнгөрдөг газар байж байна. За тэгээд хоошоогоо хөвсгөлийн чиглэлд байна. Энэ хөвсгөлийн ажил журамчлалын бүс нутгуудад нэлээ хэд хэдэн жорлонгууд төлөвлөж байгаа. За тэгээд зүүн тийшээ бол одоо энэ Хинти, Цэнхэр мандлын чиглэлд зүүн аймагуудад явж байгаа ажил журамчлал аялагч жуулч зорчигчдод зориулсан бас нийтийн бис газруудыг хийн. Уршаа өмнө говийн чиглэл, дунд говийн чиглэлд бол бас хийн. Аглах бүтээлийн хийдэд жилд 2500-аас 3000 орчим аялагч зорчих болжээ. Өмнө нь ариун цэврийн байгууламж энхүү хийдэд орчин тулгамдсан гол асуудал болоод байсан ч одоо аялагчдын 5 тухтай аялах нөхцөл бүрдэж чадсан байна. Дараагийн ээлжинд элсэн тасархай, отгон тэнгэрт ийм ариун цэврийн байгууламж барихаар төлөвлөжээ. Мөн засмал замаас аглах бүтээлийн сүм хийд хүрэх 7 км замыг засгийн газрын шийдвэрээр концессийн гэрээгээр барьж эхэллээ. Тус замыг ирэх 10-р сарын 1-нд ашиглалтанд оруулах юм байна.